цагаан хуулийг дэмжиж байгаа. За тэгэхээр монголчууд бид өнөөдрийг хүртэл хогоо булшлаад ирсэн улсууд та. Хогоо булшлна, нөхөн чордлонгоо булшлна гэдэг. Энэ бол ирээдүгөө булшилж байгаа л гэсэн үг л дээ. Сая Батцарг гэсэн байлаа энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол гэж. Жорлон ариутгаад яах юм бэ? Жорлон ариутглаа гэдээ тухайн үед нэг хэд хоног л үнэр нь л дарагдан үс өөрчлөгдөн үс. Тэр ариутгсан бодис чинь доошогоо тэгэл өнгөний усанд орно шүү дээ. Өнгөний усан нэг 2 жилийн дараа гүний усанд орно шүү дээ. Тэгэхээр энэ одоо эцсийн шийдэл биш юм байнамаа. Тэгэхээр энэ аюултай хог хэглийн тухай бас гэсэн заалт орж ирж байгаа юм. Энэ их сайн байна. За та бүхэн туулголыг Улаанбаатарчууд бид бүхэн яаж бохирдуулж бозорлож байгаа вэ гэдэг юм мэдчихэж байгаа. Энэ дээр хүнслэлийн хор, за мөнгө ус, за нөгөө нэг 6 валенттай хором, магний сульфид гэд энэ олон одоо хортой бодис нь ч өндөр хэмжээтэй гарсан байгаа шүү гэдэг. Мэргэжлийн байгууллага та нөхдөдөө бас мэдээлч. Энэ бол асар хортой хог хаягдлаа шүү. Энэ хог хаягдлыг туулголын одоо доош алтан бол гэсэн мөндөр ширээтсэн лүн сүм заамар сүм орхон туул гэд бүгд ууж байгаа. Тэр малынхаа сүүг ууж байгаа. Тэр малаа нийтлж идэж байгаа гэд. Тэр хүмүүсийн малын биед одоо ямар шиг үр дүн гарсан бол үр давар одоо бий болсон бол гэдгийг бодож үзэх хэрэгтэй байна. За тэгэхээр энэ гэр хорооллын 200 мянган айлын нөхөн жорлон гэж энэ бол 200 400 600 800 болсон баг. Бас л нөгөө нэг муу усын нөхөн жорлонгоо булшилдаг. Тэгээд ирэхээр энэ одоо хортой нэгдэл энэ амигч нь гүнийхээ усанд орцсон л баг шүү дээ. Тэгээд сая энэ нөхөн жорлонгийн талаар ятал жаргал сайхан дарга хэллээ. Шинээр одоо жорлон нөхөн жорлон бий болохгүй гэж. Ийм захиргааны аргаар ингэж хэлчих юм бол наадахч юм басна. Өөрөө өсгөл юм шүү. Тэгэхээр энэ одоо нөхцөлийн тавиад журмалж өг энэ төр. За яах юм гэхээр одоо энэ нөхөн жорлонгуудаа зориултын пилонктод тэгээд бетонд ч өг. Тэгэд эргээд энэ чинь авахд амарх шít. Хөрсөндөө одоо бохирдол хор хүргэхгүй ингээд шийчих болдгүй юм. Тэр чинь соруулаад авахд хүртэл одоо шороо бос юм орохгүй амар шít. Зориултын пилонкод одоо юуны төлөө гарцсан байгаа вэ? Цемент хайр байгаа шít бид бүхэнд. Тэгэд энэ нөхөн жорлонгоо бетондод доторлоод ингээд шийтчихвэл амар юм биш үү? Дээх нь энэ нөхөн жорлонг авдаг байсан гэж байгаа. А тэгвэл өвлийн цагаар. Одоо тийм байхгүй шүү дээ. Тэгэл 40-50 жилээр л ингээд нэг жорлонгоо дүргэл дараагийн газар ухадаг. Ийм байдал ингээд гараад байгаа маа. За Монгол улсын хэмжээнд нийтдээ ер нь хэдэн мянган одоо булшилсог байдгийг болоо гэж бодохоор бид бүхэн ирээдүгөө булшилтсан байгаа шүү. За тэгэд энэ миний саналуудыг энэ хуйланда бас тусгаж өхийг хүсье. Баярлалаа.